Нүүдэлчин. Айгам халуун цөлд тэмээ хөлөглөн яваа нүүдэлчин арайхан алхаж, уруул нь омхолзож, хатааж, ангаж цангаж үхэхийн даваа дээр ирсэн нэгэн залуутай тааралдаж гэнэ. Залуу нүүдэлчингээс шууд л ус өгөөч гэж асуужээ. Нүүдэлчин тэмээсээ бууж ус өгөв. Ус ууж сэргэсэн залуу гэнэт дайрч нүүдэлчинг түлхэж унагаад тэмээн дээр нь мордоод зогсоход нүүдэлчин араас нь ийн хашхирав. За, тэмээг минь авч болно. Гэхдээ энэ нэг хүсэх зүйл байна. Чи энэ явдлыг битгий хүнд яриарай гэх нь их л сонирхолтой санагдав. Тун хулгайч залуу хурдаа бага зэрэг хасаж учрыг нь асуутал хэрвээ чи хүнд яривал яриа газар аван гэрлийн хурдаар тархах болно. Дараа нь хүмүүс цөлд ядарч яваа хэн нэгэндээ тааралдвал тэрэнд туслахгүй шүү дээ гэж нүүдэлчин хариулжээ. Сурамжид өгүүллэгээс.